Сайн байцгаана уу? Эрэг сэтгэлгээтэй дот 2 сонирхогч залуусаа. 2012 болон 2013 онд Halloween баярыг тохиолдуулан Volvo's Dire Tide гэх нэртэй ивент зарладаг байжээ. Урт хугацааны дараагаар хамгийн алдартай үр өгөөчтэй гэгдэх Dire Tide эргэн ирж байгааг зарсан нь бид бүхний хувьд хамгийн баяртай мэдээ байлаа. Энэхүү бичлэгээр та бүхэндээ тус ивентийн тухай мэддэг бүх зүйлийг хэлж өгөх болно. Хэрвээ та яг одоо намайг сонсож байвал YouTube сувагтаа subscribe дарын нэг дээрээ. Ингээд хамтдаа танилцуул бичлэгийг үзэж сонирхцгаая. There was a thing in the woods. But once a year it left the woods to feast on us. Then one year, out of the woods came nothing. Another year passed, and another. Over time, we forgot our fear. And turned our backs on the dark. Slivers of the mad moon hang forgotten in our sky. Slowly aligning, it is time again. The tide rises and brings with it something dire. За Dire Tide гэх нэртэй тоглоом Dota 2 дээр шинээр нэмэгдсэн байгаа. За энэ хүү тоглоомын хувьд бол ерөнхий агуулга нь цэргүүдийг устгах нь. За мэдээж өөр өөр онцлогтой цэргүүд гарч ирэх болно, өөр өөр авьяастай цэргүүд бас байх болно. За цэргүүдийг устгахснаар чихэр цэргүүдээс ундаг. За тэр чихрийг баатарт цуглуулад өөрийнхөө багеттэй буюу өөрийнхөө одоо чихрийн савнда дүүргэх ёстой байгаа. За хэрвээ өөрөө ингэж чихэр цуглуулж агаад унах юм бол тэр эсрэг талынхаа баатарт үхэх юм бол алуулах юм бол тэр чихрээ эсрэг талдаа алдна гэсэн үг. Маш эрсдэлтэй. Тэгэд чихрээ хүндээ дамжуулж болно. А мөн сава дүүргэхээс гадна рошон чихэр нэхэж орж ирдэг байгаа. За тэгээд хэрвээ өөрт нь чихэр өгөхгүй бол рошонд буюу рошонд зодуулж маш хүчтэйгээр зодуулж амь насаа алдах эрсдэлтэй байгаа. За ингээд тоглоомыг ерөөхдөн нэдвүлээ хамтдаа харцгаая. Ер нь агуулгын хувьд тийм ээ. За Dire Tide. За эхлэл ерөөхдөө харагдаж байна. За энд бол цоочтой нэгэн мангас нуугдж байна. За мангасыг харуулсан. Ёо. Рошен биш тарчээ. За тоглолтын үед ерөөхдөө 1000 голдтой эхлэн баатар. За ямар ч айтам авч гарч болно. За энэ дээр ерөөхдөө ward бол байхгүй. Ward авах боломжгүй. Дээрээс нь tomb бол байхгүй. За тэгээд 5 эсрэг 5 тоглоно. Ерөөхдөө бол 2 замтай. Рошон бол энд байгаа. Эсвэл хуцааны дараагаар рошон бол чихрээ нэхэд ороод ирэх болно. За цэргүүдийг устгахнаар мөнгө олох боломжтой. Баатруудыг устгахнаар мөнгө олох боломжтой байгаа залуучуудаа. За би бол энэ дээр шаманаар тоглож байна. За энэ тоглоомын ерөнхийдөө гол тактик бол ер нь чихрээ цуглуулад өөрийнхөө саунд илүү одоо цаг дуусахаас өмнө буюу 6 минутын хугацаанд хамгийн их чихэр цуглуулж чадсан нь ялалтыг байгуулах болно. За энэ тоглоом дээр мэдээж тоглолтын эхэнд бол баатруудыг бандах боломжтой байгаа. За би та бүхэндээ зориул ер нь шаман болон аюу баатруудыг мөн за барилга маш хурдан хугацаанд устгадаг
комбонуудыг банцнан дээр гэж зөвлөмөр байна. За би энэ тоглолтын дээр ерөөхдөө шаманыг авч тоглож байгаа. За одоогийн байдлаар бол 5 дахь минутын дээр ерөөхдөө бол тоглолт өрнөж байна. За өөрсдөөх нь савнд байгаа чихрний доор нь бол ерөнхийдөө тухайн багт нийт хадгалагдсан чихрүүд нь харагдаж байна. За 5 дахь минутын дээр яг энэ мануха гарч ирж байгаа. Энэ манухаг бол маш хурдан хугацаанд айл нэг баг нь устгах ёстой байгаа. За доотлын манухан дээр бол за радиантийн анхаарлаа хандуулж байгаа. Дээр бол инвокер анхаарлаа хандуулж байна. За энэ манухаг устгахснаар маш олон хэмжээний чихэр олох боломжтой бас гадна жангл айтмиг олох боломжтой байгаа. Энэ дээр бол аачил бөглөх ёстой байгаа. За аачил бөглөх ёстой байгаа. За тэгээд лендер ерөөхдөө өрсөлдөд явах болноо. За энэ бол унаж явж байна да. Хүндээ ерөөхдөө чихрээ өгж болно. За ингээд чихэртэй байсан баатарыг устгах юм бол мэдээж эсрэг талынх нь ах боломжтой байгаа. За эсвэл хугацааны дараагаар за рошон бол одоо пугнагаас чихрээ нэх гээд явсан байна. Ийшээг бол 5 чихр өгөх ёстой байна. Рошоны дээр бол харагдаж байна. Рошон юу пугна одоогийн байдлаар чихэргүй байгаа учраас мэдээ чихр өгөх боломжгүй. За чихрээ нэгсэн. За тэнгуут нь хүн нь ерөөхдөө өгчихөж байна те. Хэзээ хугацааны дараагаар одоо дайр талаас чихрээ нэхэд явах болно. За одоогийн байдлаар чихэр цогцолж байгаа ерөхи үзүүлэлт бол за 82 өөрт нь байгаа 5 гэхээр 87 гэдэг радиант багийнхаа арай тэргүүлж байгаа бол за энэ дээр 20 гэхээр 89 гэдэг. За ерөнхийдөө дайр тал нь арай илүү болоод ирчихлээ. За хэсэг хугацааны дараа фантом байсанаас чихрээ нэгсэн. Цаашаа чихрээ өгөөд ингэ рошаныг бол хэрэгцээг нь хангаж байна те. За одоо дараагийн бай. Клин зөөж таарсан. За миний хувьд бол рошон руу чихрийг өгснөөр рошоныг аюулгүй болгож байна. Одоо буцаад дайр тал руугаа чиглэх болно. За энэ манухаг ер нь бол устгах хэвээр байгаа. Өөрийн талдаа авбал мэдээж илүү олон чихэртэй болно. Энэ дээр хаалт бүл өгөх хэвээр байгаа шүү залгач удаа. За одоо ерөөхдөө нийт чихрийнхээ тоогоор бол радиант багийнхаа арай илүү байна тийм ээ. За дайрынхаа арай 144 дээр нэмэх 8 гэхээр 152 гээд арай гүйцэхэрэггүй болоод ирсэн. Ер нь бол эхний үе дээр ингэж радиант багийнхаа ялтыг байгуулж байна. За ингэж нэгдүгээр үе дуусна. Гурав дараалж ялсан баг нь энэ хүү тоглолтондоо хожих болно гэсэн үг. За тоглоом дээр нэг зүйлийг бас сануулж хэлье. За энд барилга байгаа. За энэ барилгыг устгахнаар гол цөм буюу за энэ бакет руу дайрах боломжтой болоод ирнэ. За хаан бактыг зодсноор ерөөдөө энэ цугласан чихрүүд нь бол шууд ингээд гарч ирээд тоон хасагддаг байгаа. Тийм учраас барилгыг онцлох нь маш давуу талтай байдаг. За миний тактик бол ер нь бол агним аваад минут дуусгаас өмнө ер нь бол хэдэн секунтийн өмнө гэсэн үг ийшээгээ могоогоо зоож энд цуглуулсан чихрүүдийг салгах зорилготой байгаа. За хоёрдугаар үеийн хувьд хараа дайр багийнхан ялалтыг байгуулад явж байна да. 3, 2, 1. За ингээм хамгийн их чихэртэй баг нь бол дайр багийнхан байсан ингээд ерөөхдөө цоврол бол 1-1 болчихж байгаа юм. Яг тэр чихэрний дээр тэмдэглэгээ харагдаж байна шүү дээ аль баг нь ялсан бэ гэд. За ингээм 3 дахь үе. Дайр багийнхан ялтыг байгуулчихлаа. За ингээм 2-1 хайцаатайгаар манай хожигдож явж байна одоогийн байдлаар бол. 2-1 хайцаатайгаар хожигдож явж байгаа. За эдэр ленс болон глимертэй болоод авчихсан байна. За 4-р үеийн төгсгөл хэсэг. За энэ барилгыг амжилттайгаар устгасан. За энэ дэр би өмнө нь бол могоогоо зооч илүү өштэй дэмжиг үзүүлсэн байгаа. За зөөсөг юу ч гэсэн гүйцэж байна. За баатар бол хурдан төрнөө нэг 30-40 секундын. За 20-40 секундын хугацаанд ерөөхдөө бол төрчих болно. За кэнди бол нэлээд ойрхон. За дайр багийнхаа одоо нэг хил нэг ялалтыг байгуулахад л энэ цовролт бол энэ тоглолтод хачих гээд байгаа шүү дээ. За дуусах 30 секунд үлдсэн. За кэндигээр арай радиантайхан буюу манайхаа арай илүү байгаад байна. За глимертэй алга болж байна. Даагер нь бэлэн байгаа. За даагертай үсэрсэн шууд могоогоо зоосон. Энд байгаа бүх цуглуулсан кэндиг могоогоороо зодуулаад ерөөхдөө гаргачих гэж байгааг харж байгаах. Ердөө 10 секунд үлдсэн. Энэ кэндиг цуглуулаад буцаагаад хийнэ гэдэг бол нэлээд хугацаа шаардна. За ингээд
моонуудаараа комбактын зодуулаа кентиг нь гаргаснаараа ажлыг авч байна. За ингээд 2-2 хайцаатай тэнцчихэж байгаа. Одоо хамгийн сүүлийн шийдвэрлэх үе. За ерөнхийдөө сайн шиг тактик явуулна гэсэн үг. За одоо юм байлэр бол Радент багийнхан кентигаараа илүү байгаа гэдэг цуглуулснараа бол дайр талах хамаг илүү байгаад байна. За гэлийн зуун жавж байна энэ дэр. Ер нь бол тоглолчид бас илүү дайн дээр анхаарлаа хандуулад байдаг. За дайн бол чухал даа гэхтээ. Ер нь гол цөм рүү дайрах нь бол бас хамгийн зөв тактикүүд нэг байгаад байгаа. За ерөнхийд бол бүүн донсон. За гэлийн зуун үүд энэ дэр бай бак хийгээд унцгаж байгаа юм байна. За өрийн межаа гэж алдсан те. За би яаг нь гэж овж байна. Refresh дээр. За тоглолт уусах дөрөв дэх минутын хугацаа байна. За цуглуулснаар бол хамаг илүү байгаад байна да Дайр багийнхаа. За энд алдснууд гараад ирсэн байна. Энэ бас нийлэн тесэрдэг. Эйгөө. Чадвартай. Цэргүүд байна лээ. Уу 2500 акрит кардад байна шүү дээ. Jungle item болчихсон байна. Нөгөө нэг манууханууда устгаад эндээс jungle item болж байгаа шүү дээ. Jungle item-ийн хувьд бол хамаг илүү л харагдаж байна. Том дислатер авчихсан левелэртэй сервис донто тэгсэн чинь манхны үед үе ганцхан дислатертэй өөр шагнал айтам алга да. Ер нь бол дайвл угсаа алуулах нь тодорхой байна. За хэсэг ерөөхдөө авкалсан энэ дэр гол тактик бол ийшээ дайрах шүү дээ. Зевсев дээр ямар айтамтай байна? Агнимтал юм байна уу? За шууд гол цөмрөө явахаар шийдсэн. Дайрах одоогийн байдлаар бол арай илүү кэндитэй байгаад байна. Ер нь бол бололт дайр талдаа шийдвэрлэгдэх ер нь бол боломжтой болоод ирчихсэн. Эцсийн мөчид нэг могоо refresh, хоёр могоо зоосон. Могоонуудаараа мэдээж comeback-ийн зодуул нь ингээ кэндиг нь гаргаж шийдснээр манх ялтыг байгуулж байна. За энэ тактик бол нэг талаараас муухай ч гэсэн ер нь бол амархан очилт хүргээд байгаа тактик. За энэ дээр бол өөрчлөлт орчих магадгүй. За Айото тоглолт бас байна. Айогийн тусламжтайгаар маш хүчтэй хосолдог физикл дэмжтэй баатраа ч юм уу те барилга устгах боломжтой баатраа. За үлдэн дээр нь орулж ирээд яг саних шиг ингэж чихрүүдийн гаргаж шидэх. За иймэрхүү сонголтууд бол байгаад байна. За ерөөдөө нэг тоглоом бол иймэрхүү. За тэгээд тоглоомноос оноо цуглуулна. За 100 point цуглуулсан тохиолдолд танд танаас treasure өгөх болно. За эсвэл та өөрө худалдаж авч болно. За ингэж ер нь бол item за ингэ treasure өгөх болно. За treasure-ыг эргүүлээд ер нь бол энэ item-аас random-оор та авах боломжтой гэсэн үг. За гэхдээ treasure-ыг нээхин тулд за энэ бол цоочтой байгаа тий. За энэ chest-ийг нээхин тулд заавал дахиад нэг key авах хэрэгтэй. Key-г бол 192 rubles-ээр авах боломжтой. За тэгээд та бүхэн мэдээж Steam-дээ мөнгө хийлгэхийг хүсэж байгаа юм бол ма page-д дамжуулаад Steam wallet code аваад Steam-дээ мөнгө хийлгэх боломжтой байгаа. За ингэж ер нь бол унсан treasure-аас өгөх зүйлүүд гарч байна. За энэ дээр courier байна. За энэ бол treasure ерөөхдөө байна тий. За энэ дээр юм сүнсний эффектүүд байгаа да. 21 баатар дээр л орох юм байна. За ward байна. Courier байна. За энэ дахиад сүнсний эффект. За хулуун толгой. За энэ announcer байна. За дууны эффект энэ төр байгаа юм байна. Kill streak эффект. За high five. За нэг курсор байна тий. За ерөөхдөө нэг иймэрхүү айтмууд орж ирэх болно аа. За double down ч бас дарах боломжтой. Нөхцөл байдлыг бүрдүүлж өгөх нь байна. За ингээд сетүүдийн үед ер нь тэ international тэмцээний үеэр гарсан сетүүдийг бодвол хамаагүй илүү сетүүд байгаа. За энэ дээр ер нь бол харагдаж байна. Like байна. За ер нь бол high five энэ effect энэ нь л харагдаж байна л да. За энэ шиг ер нь бол за энэ сүнсний эффектүүд энэ ямар ямар баатартай орох вэ гэдэг сүнсний эффектүүд байна. За энэ
Тэр нэгэн сетүүд харагдаж байна. За, shot of hand бол үнэхээр гоё юм да. The Night Stalker, Timber Saw, Bright King гэм бас толгоо нь үнэхээр гоё үзэмжтэй харагдаж байна. Patch, алилэгч Patch. За, энэ Patch нь бас нэг тийм хулуун Patchтай байгаад хэсэн тий. За, энэ цоочтой chest-ийн нээхин тулд төлхөр хэрэгтэй $2.5 буюу 192 рубль байгаа. За, унгаас item-нуудаа шууд зарах боломжтой. За, дотороо ороод тараалье. За, энэ дээр ерөөхдөө за, tier 1 10 item-ыг оруулж ирлээ гэхэд энэ дээр шууд tier 2-ын 1 item-аар за, random-аар авах юм байна бүр тэр нь. Энэ бол бас нилээ гарцтай л юм байна. За, 2-ыг оруулж ирэх юм бол тэгээд 3-аас аавна гэсэн үг. За, 3-ын immortal-ос 10-ыг оруулж ирж байж tier 4 буюу хамгийн том нөгөө emblem нь авна гэсэн. За, sale хэсэг дээр ороод энийг та шууд зарах боломжтой. За, миний энэ унгаас immortal байгаа. Энэ үг нь бол 30,000 тайсан та. За, хэдүүл харъя. Тэр 3 item байсан тий. За, 1500 рубль байсан байна. За, буруу арсан байна. Өглөө 30,000 байсан. Үнэн тэгвэл унтсан байна л та. 1300 рублэр буюу 200 рубль жоохон дотоод тал зарах юм байна. За, нөгөө нэг андаа яарэ тий. 167 рубль байсан шүү дээ. За, андаа яанаа. Full sail ahead. За, ерөөхдөө сетүүдийг бас давхар харуулаад өгч юм уу? За, мипоин. За, дүрстэл бол нэг тийм жоохон зурцсан ч юм шиг нэг иймэрхүү хүн гайстай байгаад байгаа шүү дээ. Яг дота 2 дээр болохоор шал өөр харагдана гэсэн үг. За, тир нэгийн ерөн сетүүд. Гэхдээ бүр хамаагүй гоё сетүүд байгаа. За, оракл гэсэн үнэхээр үзэмжтэй юм да. Nice байна. За, энд бас алиалагч орчирсан байх. Алиалагч юм алгатай юм байна. За, ерөөхдөө тир нэг сетүүд ээ. За, энд пажийн энэ сетийг бас хүмүүс аягүй сонирхоод байсан. Яг шууд худалдаад авъя гэх юм бол 620 рублээр авах боломжтой юм байна. Нэг бол мэдээж. За, бүх Steam дээр мөнгө хэлгэж аваад авах боломжтой байгаа. За, энэ Shadow Fiend энэ сет бас өнөхөр гоё да. Skyright Mage. За, Sniper гэдэг. Ер нь бол баг бүх баатруудын сет байгаа юм шүү дээ. За, Undyne-ийн хувьд 167-аар зарахаар байсан. Яг худалдаж авах юм бол өөр худалдаж авах юм бол 210-аар худалдаж авах юм байна. За, ингээд ерөөдөө тэр нэгэн сетүүд явж байгаа. За, тэр хоёр буюу эффекттэй сетүүд. За, Antimage гоё харагдаж байна. За, энэ бас гоё. Холуун толготой сүнслэг Batrider тий. Сарсан багвахаа гэх хэцүү юм байна да. За, энэ дээр нь клокч үнэхээр гоё. Сет ороод ирчихсэн байна да. Зүгээр л тарих явж юм шүү дээ энд. Хм? Зүгээр тарих байна. Шидтэн. Darkseer. Тамийн элч дүүн. За, хоёр талтаа бас нэг луутай юм уу, моготой юм уу? Air Checker. За, Air Checker-ийн сет бас гоё юм байна. Дээрээ бол мөр, шатрын мөр. Өрчгсөн тий. Nice л юм. Нас гоё юм байна. За, ер нь бол бүгдээрээ л гоё байгаа. Энэ луна бол бүр зүртэй юм байна. Mars. За, энэ жил орж ирэх гэж чадаагүй сет шүү дээ. Гэтэ энэ жил орж ирэх хүчтэйсэн байна. Razor бас гоё. За, Ricky бас орж ирэхгүй байсан. Энэ Ricky маш гоё байсан. Ricky's. Бас шитний төрөл юм уу да. Troublade. Tinker. За, ер нь бол маш олон сетүүд байгаа дээ. За, энэ Immortal-ууд зүүн талд нь эффект нь харагдаж байгаа. За, Grimstroke-ийн Soulbind дээр. За, Mars Rebook дээр эффект орж ирж байгаа юм байна. За, Ultan дээр юм уу? Шилүү. За, зүгээр юу юм бэ? Aura дээр нь юм байна. Aura дээр нь эффект орж ирж байгаа юм байна. Маш гоё эффект орж ирж байна да. За, энэ Phantom Assassin-ийн мөрөн дээрх энэ Immortal бол бас гоё байгаа. Blur дарах үед бол эффекттэй. Phantom Lancer бас гоё. За, энэ Hamillion-тай үнэхэр гоё юмсан да. Маш гоё ингээд. Эффект ирэн орооч байгаа тий хэлээрээ. Undying. Immortal Decay skill дээр. За, Soul Reap дээр Immortal орж ирж байгаа юм байна. За, Tombstone дээр нь бас эффект ороод ирэх юм байна. Nice.
За энэ маш гоё тий. Энэ надаа юу шиг л харагдаад байгаа юм да. Spider-Man-ы Far From Home гэд кинон дээр гардаг нь. За энэ тэр дөрвийн айтмнуудын үед бүр 21,000 рубль энэ жагнат хэл вар дээр эффект орч ирсэн байна. Бүхэлд нь сет байгаа шүү дээ энэ чи бараг. Снэфайр гарч байгаа тэ. Мердмертэйгээ хамт ингээд эмгэн оролцсон бараг. Эмгэнний үед Капитан Марвел юм шүү. Капитан Марвел үс юм шүү. За ингээд эмблемүүд орж ирнэ. За ерөөхд айтмнуудын үед бол нэг юмэрхүү. За ингээд тир 5-ын айтам эмблем. Тир 4 сая. Ямортлууд. Тир 3 дээр ч гэсэн маш гоё гоё ямортлууд байгаа. За энэ дээр тир 2 болон тир 1-ийн сетүүд харагдаж байна тийм ээ. За энэ дэс та бүхэн ингээд гоё зургийг десктоп төр юм эсвэл мобайл дээр татах боломжтой байх нэ. За ингээд энэхүү ивент маань 2020 оны 12 сарын 22-нд дуусгаар байна. Тэр хүртэл үргэлжлэнэ гэсэн үг. Мэдээж авсан сетүүд бол хадгалагдах болно. Бусад эффектүүд дээр ивентийг амт дууснаа. За ингээд бичлэгийг хүлээн авч сонирхож үзсэн та бүхэндээ баярлалаа. YouTube сувагта subscribe дарж нэг дээрээ.